Сайн байцгаана үзэгчдээ 7 оног тутмын гол хөлбөмбөгийн төлөө сэтгүүлийн шинэ дугаарыг үзэж тав хүндээ өрөхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн нэвтрүүлгийн эхний хэсэгт бид тав хүндээ за Япон улсын иргэн за Сумида хөлбөмбөгийн клубын ерөнхийлөгч Такаши Моримототойс ярилцахыг хүргэх болно. За учир нь за Такаши Моримото бол Монголын анхны мэржлийн хөлбөмбөгчин мөрөнгийн менежерээр ажилладаг гэдэг үзэж тав хүн мэддэж байгаа. За мөрөн маань өнгөрсөн 7 оногт за өөрийн мэржлийн хөлбөмбөгчний шинэ сорилт болох за Сатун Юнайтед клубт очиж эхний тоглолтоо хийсэн. За тэгээд түүний менежер нь бол Тайланд улсад очиж мөрөнгийн Сатун Юнайтед багийн бүрэлдэхүүнд хийсэн эхний тоглолтыг бас үзэж сонирхоод ирсэн. Тэгээд энэ талаар бидний ярилцлага өнөөдрийн бас нэвтрүүлгийн эхний хэсэгт та бүхэндээ өрхөд бэлэн болоод байна. Ноён Моримото, юуны өмнө бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өнгөрсөн 7 хоногт та Тайландд очиж мөрөнтэй уулзсан, түүний шинэ багийнхаа төлөө хийсэн анхны тоглолтыг үзэж сонирхоод ирсэн тухай бид дуулсан. Энэ талаар бид танай сонирхохын өмнө анх хэрхэн мөрөнтэй уулзаж холбоо тогтоон, түүнийг мэрэгжлийн хөлбөмбөгчин болгохоор зорих болсон талаар өнөөдрийн ярилцлага эхлүүлье гэж шийдлээ. Би 2006 онд анх Монголд ирж, лигийн болон өсвөрийн багуудтай танилцсаж байлаа. Улмаар Монголд маш олон авиаслаг хөлбөмбөгчд байгаа гэдгийг олж харсан. Тиймээс аль тоглогч нь мэрэгжлийн хөлбөмбөгчин болж чадах бол гэсэн сонголтыг хийхэд нэлээд төвөгтэй байлаа. Мөрөн бол тэдгээр шилдэг тоглогчдын нэг байсан. Тэр Монголын шгшөөгийн бүрэлдэхүүнд маш сайн тоглож байлаа. Дээр нь бүрэн англиар чөлөөтэй ярьдаг. Зан чанарын хувьд ч тэр маш хүмүүжлдэг. Энэ бүхэн анх түүнийг Монголын анхны мэрэгжлийн хөлбөмбөгчин болохоор сонгоход маань хамгийн гол нөлөөтэй байсан юм аа. Түүний мэрэгжлийн хөлбөмбөгчийн зам нь өнгөрсөн 12 дугаар сард эхэлсэн. Тухайн үед бид энэ талаар дэлгэрэнгүй нэвтрүүлгийг үзэгчдэд өргөж байсан. Түүний анхны баг бол Краби FC. Тэгвэл тэр одоо Сатун Юнайтед баг тоглож байна. Мөрөн яагаад Краби FC багийг орхиж Сатун Юнайтед баг тоглох болов? Түүний энэхүү шилжилтийн талаар ярьж өгөөч. Юуны өмнө энэ бол Краби FC багийн дотоод асуудал, тэдний гаргасан шийдвэр ээ. Краби FC удирдлагын эхний тоглолтуудад олон ялагдал хүлээж, хүснэгтийн сүүлчээр бичигдэж эхэлсэн. Энэ үед дасгалжуулагч нь дөнгөж мэрэгжлийн карьераа эхлүүлж байгаа мөрөнд итгэл хүлээлгэхээс эмээх болсон. Дасгалжуулагч хэтэрхий ашиглаж, дуршлахтай Африк болон Бразил тоглогчдыг байнга тоглож байсан. Уг нь мөрөн тэдгээр гадаа тоглогчдоос огтхонж дутахгүй авиаслаг тоглогч. Тэр голөгдөхөөр хөлбөмбөгч юм бишээ. Харамсалтай нь дасгалжуулагч нь зориг гарган түүнд итгэл хүлээлгэж чадаагүй. Гэхдээ энэ бүхний төлөө Краби FC багт аль эсвэл дасгалжуулагчд нь гомдлоод суух шалтгаан байхгүй. Краби FC багийн ерөнхийлөгч мөрөнд итгэл хүлээлгэж түүнтэй 2 жилийн мэрэгжлийн гэрээ байгуулсан шүү дээ. Би Краби FC багийн удирдлагтаа уулзаж, хоёр тал түүнийг Сатун Юнайтед багт зээлэр тоглуулах шийдвэр төрсөн юм аа. Тус багт шилдэг товлогч хэрэгтэй байсан. Мөрөнч сайн сонголт болж чадсан. Тэр Краби FC багт очисноор Монголын хөлбөмбөг сонирхчдын анхаарал тус баг руу чиглэсэн. Тэгвэл тэр одоо Сатун Юнайтед багийн тоглогч боллоо. Манай үзэгчид, Монголын хөлбөмбөгийн хөгжөөн дэмжигчид Сатун Юнайтед хэмээх энэ багийн талаар сонирхож эхэллээ. Та үзэгчдэд Сатун Юнайтед баг болоод Тайландын 2 дугаар дивизионы талаар мэдээл өгөхгүй юу? Сатун хот нь өөрөө Тайланд улсын өмнөд хэсэгт оршдог, Малайзийн хилтэй ойрцоо оршдог хот юм аа. Нийслэл Бангкоктой харьцуулахад огт өөр орчин, огт өөр хот байна лээ. Жишээ нь Малайзаас маш их лалын шашинтай жуулчид ирдэг юм билээ. Энд нэг зүйлийг онцлоход Сатун Юнайтед баг нь Сатун хоттой маш их алдартай. Хот даяараа л шинэ тоглогч мөрөнгөөс маш их зүйлийг хүлээж байгаа. Сатун Юнайтед одоогоор 2 дугаар дивизионд 3 дугаар орт яваа. Тэд 1-р дивизион руу дэвших боломж маш их байгаа. Хэрвээ тэд эхний 2 байрт багтаж чадвал плей-оффын тоглолтод өрсөлдөх хэрэгтэй. 10-12 2-р сарын хооронд плей-оффт 10 гаруй тоглолт тэднийг хүлээж байгаа. Мөрөн Тайландын 1-р дивизионд Краби FC багийн бүрэлдэхүүнд хангалттай тоглох боломж гараагүй. Тэгвэл одоо Сатун Юнайтед яамд дээш дэвшиж 1-р дивизионд ахин тоглох боломж мөрөнд байна. Та түүний Сатун Юнайтедийн төлөө хийсэн анхны тоглолтыг үзээд ирсэн. Мөрөн шинэ багт анхны тоглолтондоо хэрхэн тоглов? Тоглолт явагдсан Сатун хотын цэнгэрд хүрээлэн үзэгчид түүний хэрхэн хүлээн авсан бэ? Цэнгэлд хүрээлэнд ойролцоогоор 40,000 үзэгч ирсэн байсан. Энэ бол Тайландын 2-р дивизионы хувьд их тоо. Олон үзэгч анхудаага мөрөн харсан бол зарим нь тоглолтын өмнөх бэлтгэлүүд дээрээс түүнийг мэддэг болсон байсан. Мөрөн гараанд гарч сайн тоглосон.
хуурмаг хөдөлгөөн, хууралт, дамжуулалт гэдэг. Мөрөн багийнхаа булангийн зохистуудыг гүйцэтгэж, хамгаалтанч маш идэвхтэй тоглож багтаа тус үргэсэн. Хоёрдугаар үед мөрөн сэлгээнд суусан. Учир нь мөрөнгийн бэлтгэлжилд бүтэн тоглоход бэлэн биш байгаа. 100% бэлэн болоход түүнд багахан л хугацаа хэрэгтэй. Сатун Юнайтедийн дэмжигчид мөрөнгийн тоглолтод тун сэтгэл хангалуун байсан. Мөрөн хэмээ уухайлан түүнийг дэмжиж байлаа. Тайландын хүлэмжт энэ бол ховор тохиолдол. Учир нь тэнд үзэгчид хувь тоглогчийн нэрийг хэлж дэмжих явдал бараг байдгүй. Мөрөнч энэ бүхэн сэтгэл хангалуун байсан. Мөрөнгийн тоглолт цаашид улам улам сайжирна гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Мөрөнгийн ирээдүйн төлөвлөгөөний талаар тэр Сатун Юнайтед багт хэдийн хугацаанд тоглох вэ? Гэрээ ёсоор энэ улирлыг дуустал тоглох ёстой. Улирлын тоглолт 9-р сард өндөрлөнө. Хэрвээ Сатун Юнайтед ихний 2 байр шалгаруул 1-р дивизионд дэвшхийн төлөө плей-офф өрсөлдөнө. Плей-офф 10-р сард эхэлж 12-р сард өндөрлөх үчиртэй. Мөрөнгийн ирээдүй Сатун Юнайтед багийн амжилтаас маш их шалтгаална гэж би бодож байна. Хэрвээ мөрөн сайн тоглож, баг нь дээшээ дэвшвэл мэдээж Сатун Юнайтедийн зүгээс түүнд шин саналыг тавих болно. Түүнээс гадна 1-р дивизион, Премьер Лигийн багууд ч түүнийг сонирхож санал тавихыг үгүйсэх аргагүй. Сатун Юнайтед 1-р дивизион руу дэвшээгүй байсан ч түүнд өөр багуудаас санал тавих боломж нээлттэй. Тиймээс мөрөнгийн өмнө маш олон сонголтууд байна. Мөрөн ирээдүйнхээ талаар надтай ярилцсан. Би түүнд ирээдүйнхээ талаар бодох хэрэггүй. Зөвхөн сайн тоглолтоо л гарга. Үүний дараа бүх зүйл шийдэгдэх болно гэж хэлсэн. Тэр ч үүнийг сайн ойлгож байгаа. Сатун Юнайтедийн төлөө сайн тоглох нь одоо түүний гол зорилго болоод байна. Би мөрөнг Монгол хөлбөмбөгчдөд Тайландд мэрэгжлийн хөлбөмбөгчин болох үүд таалгыг нээж өгсөн гэж боддгоо. Тэгэхээр Монгол тоглогчдоос дараагийн мөрөн, дараагийн мэрэгжлийн хөлбөмбөгчийн төрөн гарахад таны хувьд ямар нэгэн төлөвлөгөө бий юу? Өнгөрсөн 7 хоногт би Сатун Юнайтедийн тоглолтыг үзэхийн өмнө өрсөлдөгч баг Ранон FC-гтэй уулзсан. Тэд аль хэдийн мөрөнгийн талаар мэдэж түүнийг сонирхож байгаагаа надад хэлсэн. Тэд Монгол тоглогч авах сонирхолтой байгаагаа ярьж, дасгалжуулагч нь Монгол хөлбөмбөгчдийг шалгаруултанд орж, хэрвээ боломжтой бол гэрээ байгуулахад бэлэн байгаа гэдгийг хэлсэн. Өөр клубүүд ч гэсэн надаас Монгол хөлбөмбөгчдөд холбоо тогтоож өгөхийг хүсэж байсан. Миний хувьд ч гэсэн мөрөн Монгол залуусад мэрэгжлийн хөлбөмбөгчин болох үүд таалгыг нээж өгсөн гэж хэлэхэд таатай байна. Энэ бол зөвхөн хувь тоглогчийн асуудал биш. Монголын хөлбөмбөгт спорт сонирхогчдод нийт 3 сая монголчуудад таатай зүйл гэж бодож байна. Одоогор би Тайландын клубүүдэд шалгуулах боломжтой хөлбөмбөгчдийг судалж байгаа. Өдөр бүр би нийслэл лигийн эрчим Селенгпресс, Улаанбаатар дээд сургууль, FC Улаанбаатар, Хоромхон гэдэл багуудын тоглолтыг анхааралтай үзэж байгаа. Жишээлбэл эрчим багийн Гал Эрдэнэ, Төгөлдөр, Улаанбаатар дээд сургуулийн багийн Алтан Тулах, FC Улаанбаатар багийн Чин Зориг гэх мэт олон сайн тоглогчид байна. Миний хараагүй өөр олон тоглогчид ч байгаа гэж би бодож байна. Авиаслаг залуус олон байгаа. Монголчууд үнэхээр авиастай гэдгийг би хэлмээр байна. Миний хувьд ийм олон тоглогчдын нэрийг сонсоход их таатай байна. Тэгэхээр Монгол тоглогчид мэрэгжлийн хөлбөмбөгчин болоход тавигдах гол шалгуурууд юу байх бол? Тайландын олон багуудад ихэвчлэн гол оруулах товтлогч, товтлооны хагас хамгаалагчид илүү хэрэгтэй байгаа. Тайланд хамгаалагчид ч тийм өндөр биш. Тэгэхээр өндөр, хүчрэхэг бие бидэртээ Монгол тоглогчдод боломж байгаа. Тиймээс бүхий л байрлалд, бүхий л тоглогчдод боломж нээлттэй. Хүндрэлтэй зүйл нь нийслэлийг энэ 8-р сард өндөрлөнө. Харин Тайландын багууд шинэ тоглогчдоо 11, 12-р сард шалгаруулж авдаг. Тэр хүртэл Монгол тоглогчдод бэлтгэлжилтэй хадгалах хэрэгтэй. Тиймээс 9 болон 10-р сард Монгол тоглогчид тоглолтын болоод би билдерийн бэлтгэлээ дасалгүй хийж байх хамгийн чухлаа. Энэ бүхэн хүнд гэдгийг би ойлгож байгаа. Гэхдээ Монгол залуусаас форма алдахгүй бэлтгэлээ хийж, фитнес клубт маш сайн хичээллэрэ гэж захиж байгаа. Мэргэжлийн тоглогч болж сайн цалинтай болохын төлөө энэ бүхнийг даван туулгал хэрэгтэй болж байна. Тоглогчид дор дороо бэлтгэлээ сайтар хангаж, өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Монгол улсын хувьд өвл, гадаад талбайд бэлтгэл сургалт хийх, тэмцээн оролдоонд оролцох боломж үгүй. Тэгвэл Тайланд, Камбуж, Лаос хэвд өндөр түвшинд бэлтгэл сургалтаа базааж, байнгын бэлтгэл тэмцээн оролдоонуудад оролцоод явах боломжтой. Энэ бүхэн мэрэгжлийн хөлбөмбөгчийн хувьд хамгийн чухал зүйл.
Баярлалаа. Бидэнд сонирхолтой мэдээллүүдийг өгч ярилцсан танд баярлалаа. Ярилцлагын төгсгөлд мөрөн бидэнд Сатун United багийн төлөө анхны тоглолтонд өмссөн 11 дугаарта өмсгөлөө илгээсэн. Миний хувьд мөрөнгийн энэхүү өмсгөлийг хин нэгэн Монголын хөлбөмбөг сонирхогчид өгөөсэй гэж хүсэж байна. Тэгэхээр энэхүү өмсгөлийн эзнийг хэрхэн тодруулах вэ? Энэ бол Сатун United багийн талбайдаа хийх тоглолтонд өмсдөг өмсгөл. Мөрөн өөрийн гарын үсгээ зурсан. Миний өмссөн байгаа ногоон өмсгөл бол зочлон тоглолтынх. Таиландын багууд өмсгөлөө худалдахдаа тухайн тоглогчийн нэр дугаартайгаар зардаггүй. Энэ бол мөрөнгийн тоглолтонд өмсдөг биднийхээр оригинал өмсгөл байгаа юм аа. Монголчууд түүнийг ихээр дэмжиж байгаад мөрөн маш их баяртай байгаа. Тиймээс энэхүү өмсгөлийг надаар өгч явуулсан юм аа. Энэ өмсгөлийн эзнийг дэлгэцэн дээр гарч байгаа хаягаар мөрөн тандаж түүнийг дэмжсэн имейл илгээсэн нийт хүмүүсийн дундаас ялагчийг тодруулахар шийдсэн. Мэйл хаягийг бид дэлгэцэн дээр байрлуулсан байгаа. Студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Нийт үзэгчдийнхээ өмнөөс танд мөрөндөө Монголын дараа дараагийн мэрэгжлийн хөлбөмбөгчдөд амжилт хүсье. Баярлалаа. За хүү би тав хүндээ гол хөлбөмбөг мэдээлэлсдгүүлийн эхний хэсгээр за Монголын анхны мэрэгжлийн хөлбөмбөгчин мөрөн Тайландын 2 дугаар дивизионд анхны гарааны бүрэлдэхүүнд гарч тоглосон тоглолтоо хийсэн талаар мэдээллийг за газар дээрс нэг тоглолтыг үзэж сонирхоод ирсэн түүний менежер Такаши Моримото тоолцуулж ярилцлаа. За мөрөнгийнхөө цаашдын мэрэгжлийн хөлбөмбөгийн карьерт нь нийт хөлбөмбөг сонирхчдийнхээ өмнөөс амжилт хүсье. Их нутгийн алтан хилий эрд цэргэн биш үү дээ хайртай орныхоо төлөө халуун тандрахтай амьш үү дээ хайртай Монголынхоо төлөө халуун I'm in shude Өнөөдрийн нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. 7 өнөө тутмын гол хөлбөмбөгийн төлөөсдгөл удахгүй та бүхэндээ шинэ дугаартаа эргэж уулзах болно. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай.